2-р улсын хурал дээр ярьж эхлэв. Тухайлбал нэг сайдын тушаалаараа зээл олохыг болиулж, ерөнхий сайдын дэргэдэх зөвлөөр баталдаг болгох. За мөн 250 сая төгрөгөөс дээш зээлийг банкны зарчмаар олгодог болох саналыг хоруулжээ. Гэвч хуулийн хилцүүлгийн явцад арчлан намын бүлгээс 5 хоногийн завсарлага авсан учраас хилцүүлгийг нь хойшлуулсан байна. 300 саяас 2 тэрбум хүртэлх төргийн зээлийг жилийн 3% хүүтэй зээлээд эхний 2 жилдээ үндсэн зээлээс чөлөөлөгднө гэдэг бол алдаж болохгүй алтан боломж. Энэ боломжийг зөвхөн шаардлага хангасан жижиг дунд үйлдвэрлэгчдэд олох ёстой боловч эрх мэдэлтнүүд өөрсдөө авч ашигласан хил ам дагуулж байгаа юм а. Тухайлхан бол ганцхан сайдын тушаалаар л улсын хурлын нэлээд олон гишүүн сайд дарга албан тушаалтнууд ямар ч шалгуургүйгээр дор хаяж тэрбум төргийн зээлийг авсан байгаа нь илэрчээ. Тиймээс нэг сайдын лоббигоор ийхүү эрх мэдэлт нүдэг өгчсөн энэхүү байдлыг таслан зогсоохын тулд ерөнхий сайдын дэрэгдэх олон талын төлөөлөл бүхий зөвлөлөөр дамжуулах тэрчлэн энэхүү зээлийг арилжааны банкны шалгуураар олгодог болох асуудлыг ярьж байгаа юм байна. Одоо энэ хууль гарснараа ийм зөвлөлүүдэд цэг тавина. Хуулийг яаж одоо яаж цэг тавих вэ гэхэлэр 255 сая төгрөгөөс дээш зээл банкар дамжина. Бүр хуульчлагдана. Тэ хин нэгэн одоо 2 тэрбумыг юм уу нэг тэрбумыг одоо ингээд шууд нэг компани авдаг байдал бол цэг тавигдана. Зөвхөн банкар дамжина. А 250-аас доошх нь сангаар дамжина. Яагаад сан дээр мөнгө үлдээж байгаа вэ гэхээр та бүхэн мэддэж байгаа шүү дээ. Нөгөө банкны шаардлага өндөр те. Нөгөө тайлбар баланс нэгтэг, барьцаа хөрөнгө нэгтэг янз янзын зүйл байгаа учраас энийг зөвхөн сан дээр нь үлдээж байгаа. За бүгдийг нь банкар дамжуулна гэвэл ийм том сөрөг нөлөө байгаа. Гэтэ хамаагүй бүгдийг нь банкар дамжуулна гэж улсын хурал шийдвэл та асуудал төрлөс. Гэхдээ аль аль талтаас өрөг талтай эрэг талтай багхгүй. Тэгэхээр эхдүгээр агентлаг байгуулагдаад би бол агентлагийн засгийн газрын дэргэд ерөнхий сайдын дэргэд байгуулагдаасаа гэж бодож байгаа юм. Тэгвэл хяналт нь хамаагүй дээшлэн а тэр 250 сая төгрөгийг олгохдоо зөвлөл байгуулна гэж одоо журмалж байгаа. Нэг сайдын тушаалаа биш үү? Тийм, зөвлөл гэдэг дотор нь одоо иргэдийн одоо төрийн бус байгууллагын тий бизнес эрхлэгчдийн одоо төрийн албаныхны ингээд ийм нэгдсэн зөвлөл байгуулагдаа тэр зөвлөл өөрөө эргээд хариуцлага хүлээдэг. Би энийг бол маш олон ярьж байгаа юм л да. Жижиг дунд өвөлдөр үйлчлэгийг дэмжих тухай хуулийг хэлцэх явцад ажлын хэсгийн зүгээс гаргасан зарчмын зөрүүдэд саналаар санал хураалтыг явуулсан юм. Энэ үеэр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нь бүтээгдэхүүнээ экспортод гаргах юм бол банкны зээлийн хүүгийнх нь 5% сангаас олгох, мөн сангийн тухайн жилийн санхүүжилтийн 80-аас доошгүй хувийг үйлдвэрлэлийг дэмжих зорилготой гаргах, тэрчлэн тендерээр шалгарсан банкнд сангийн их үүсвэрийг байршуулах, мөн зээл олгох журмыг нь засгийн газар батлана гэсэн залтуудыг гишүүдийн олонх нь дэмжиж байсан юм. Яг энэ дээр бол жижиг дунд үйлдвэрийн санхүүжилтийг дэмжсэн банк санхүү даатгалын иж бүрэн одоо санхүү юуны үйлчлэгээр ингээд дэмжсэн ийм төрийн одоо ийм байгууллагын юу байх ёстой гэсэн нэг энэ зүйлийг бас нэг хаан нь оруулж өгмөр. Инх юм бол бас яг жинхэнэ утгаараа одоо ингээд цогцоор нь харах ёстой байхгүй. Яг өмнөх хуулиар энэ засгийн газрын гишүүн энэ одоо сангийн бүтэц зохион байгуулалт дүрмийг батлана гэсэн байгаа. Харин энэ ажлын хэсэг маань өөрчлөлөөд төрийн захиргааны байгууллага хэрэгжүүлнэ гэсэн байгаа. Яг төрийн захиргааны байгууллага гэж алига хэлэх юм бэ? Тэр дундаа бүр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн хөрөнгө оруулалтыг сангийн яам нэгч төгрөггүйгээр оруулж ирсэн ш. Харин гишүүд маань санал тавьж одоо нэг 47 тэрбумын их үсвэртэй болж байна л да. Тэгээ энэ их үсвэр чинь ерөөсөө л хөдөө аж ахуйн яамны дэрэгдэх жижиг дунд үйлдвэрлэлийн сан дээр төвлөрөөл тэндээсээ зарцуулт нь явж байгаа болохоос биш. Сум орон нутаг аймаг руу хөрөнгөн төвлөрч эрхэн шилжиж очиж байгаа зөвлөлд байхгүй байгаа учраас аймаг сумын жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан дээр мэдээж энэ тодорхой бодлогын зохицуулт хийх нь зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Сангийн дэд сан гэдэг их зөв санаа ярьчлаа. Ер нь одоо энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангийн төв төвлөрүүлж явах хэрэг байгаа мүү юм уу? Бүс нутагт ямар үйлдвэр хэрэгтэй байв нү тэрнийх нь чиглэлийн зааж өгвөл их үсвэрийн аймаг аймагт нөгөөл аймагт нь шалгаруулаад аймаг нь одоо тэр сүүний үйлдвэр махны үйлдвэр аль одоо хөтөлбөр төслөө хэрэгжүүлэх зорилготой энэ тэнд нь асуудлаа шийдээл явж ивэл хэл амгуул одоо тэгээ бодиттой үр дүн гарна. Ямар ч гэсэн лоббины зээл гэгдэх хүртлэх хил ам дагуулсан хуулийн цорхойг энэ удаагийн өөрчлөлтөөр арилгана гэж хуульсны ашигт нь амлаж байгаа юм. Тухайлхын бол танилтал лоббигоор биш зөвхөн банкны шалгуураар зээл олгохдоо нэг сайдын биш нийт зөвлөлийн шийдвэрээр гаргах. Тэрчлэн зээл олгох банкийг нь ч бас тендерээр сонгож нийт зээлийн 80 хүртлэх хувийг үйлдвэрлэлд дэмжихэд олгоно гэж тэр дунд экспортын үйлдвэрлэлийг дэмжих гэгчлэн тодорхой хязгаарлалтуудыг тавьж өгөхөөр ярьж байгаа юм байна. Тэгвэл улсын хурлын харьцан намын бүлгээс жижиг